онцгой байдлын ерөнхий газар улсын онцгой комиссаас орон нутгийн үйлчлэлтийн нөхцөл байдлаа танилцлаа. За өнөөдрийн байдлаар Монгол орны 13 аймгийн 46 сум зуудын байдалтай байгаа тухай мэдээллээ. Энэ жилийн өвөл хүндрэх төлөвтэй байгааг цагуурын байгууллага болоод онцгой байдлын газраас мэдээлж байгаа. За энэ дагуу малчид иргэдэд урьдчилан сэргийлэх арга хэмжээ авахыг эртнээс санаулсан. Онцгой байдлын ерөнхий газраас баруун, зүүн, төв, говийн гэсэн бүсчлэлээр үйлчлэлтийн байдалтай газар дээр нь танилцаж байна. За өнөөдөр манай дээр ярьж байгаа мэдээлэл бол бид бас цагуурын байгууллагын 10 хоног дотор гаргадаг хөдөө аж ахуйн цагуурын мэдээг үнэлж байгаа тоо мэдээг. За энэ мэдээгээр бол одоо 13 аймгийн 46 суманд зуудын нөхцөл байдал үүсчлээ гэдгийгсэн байгаа. За зарим нэг аймагуд бол 286-р тогтоолынхаа дагуу орон нутгаар үнэлгээ хийх ийм эрх хөхөй байдаг л да. Тэгээд энэ тогтоолынхаа дагуу орон нутгаар үнэлгээ хийсэн байгаа. Тэгэхээр цагуурын мэдээ маань бол 13 аймгийн 46 сум зуудтайгээ саяллаа шүү дээ. Тэгэхээр яг энэ үнэлгээгээр зарим нэг газруудад хийсэн нь бол нэмэгдээд одоо 13 аймгийн 54 сумд зуудтай байна гэсэн ийм үнэлгээ гарсан байгаа. Ийхүү 13 аймгийн 50 гаруй сум зуудтай байгаа бол 12 аймгийн 38 суманд зодорхой буюу цагаан зуудтай байна. Цаашдаа үйлчлэлд хүндрэх төлөвтэй байгаа учраас малчид болон орон нутгийн удирдлагууд бэлтгэлээ базгах ёстойг онцоллоо. За өөсөлтийн хувьд бол хөдөө аж ахуй яамнаас бид нар энэ мэдээллийг авч байгаа. За малчдын төвшөнд энэ жилийн хувьд бас харьцангуй бас боломжтой хэмжээгээр бэлтгэл ажиллагаа бас хангасан юм мэдээтэй байгаа. За аймгийн төвшөнд бол аймаг сумын аюулгүй нөхцөл гэж бэлтгэдэг. А тэр маань жоохон бас хангалтгүй төвшөнд бэлтгэсэн байна гэсэн энэ мэдээллийг онцгой комисс танилцуулж ирсэн. Тэгэхээр одоо аймаг сумын хувьд бол ялангуяа энэ үйлчлэл хүндэрч байгаа газрууд маань цаашдаа бас нөхцөл байдлын цагуурын мэдээ маань бас 12 сар 1 сард ингээд олон жилийн дунджаас ахгүй хэмжээний цас хорох хөтрөх юм нөхцөл байдал үүсэж байгаа учраас үнэтэй холбоотойгоорс цаашдаа хүндрэх юм төлөв байдалд орсон. Өвөлжлийн нөхцөл байдлаа танилцах үеэр малчид өвс тэжээлийн дутагдлаа байгааг онцгой байдлынханд учрууллаа. Өнөөдрийн байдлаар Баяулгий, Булган, Ховд, Увс болон Хөвсгөл аймагуудад өвөлжлөлт хүндэрсэн байна. Түүнчлэн Төвийн аймгийн зарим сумдад нөхцөл байдал хүнд байгааг онцгой байдлын газраас мэдээллээ.